자, 이 답답 답답한 데를 이제 내일 우리 다음 생일 갑시다. Тогсмалаа. Өө, тогсмалаа. Өө, шүү. Өө, шүү. Тэрний үе юм бэ?
байдаг шүү дээ. Тэгвэл бид нар ардынхаа уламжлалтай сайхан тоглоомоор тоглох яцд хүнд ямар гүмүүдлийн ач холбогдолтой байдаг талаар багш нь танил зүйлээ заая. За. Аа хаалга маш их тоглоо. Тэр энэ дээр явцгаа. Баярлалаа. За яа хүүхдүүдээ. За баяр хүргэе хүүхдүүдээ багш нь.